За сайн байна уу? Номтай болог пэйжүүдсийн модератор багш Мишка байна. Ингээд өнөөдөр та нартай бас энерг алддаг нэг тохиолдлыг ярихаас гадна энэхүү энергийг хэрхэн яаж нөхөх вэ гэдэг зөвлөгөө өгөхөд бэлэн болсон байна. За бид нар ингээд нийгмийн амьтан учраас маш олон тохиолдолд энерг алдах тохиолдлууд гардаг. За жишээ нь бид нар харааны эрэгтэн буюу нүдэрээ маш их энерг алдсан байдаг. Энэ нь бол аура гэрлэн бүрхүүлийг шалгаад үзэхээр танаас ажиглагддаг нэг зүйл. За энэ юу гэсэн үг юм бэ гэхээр та сүл үе таны хараа муудаж байгаа юу? Орцом хараа муудах, юм бүрсэж чарах ингээд юм арахад зөв зөөр байдаг байсан боловч хэсэг хугацааны дараа хараа муудаж байгаа тохиолдол нь таны махан биений нүд өөрөө өвчлөлтэй болоод байгаагаас биш. Таны нүдний энерг өрөө унаад та харж байгаа зүйлээс кап буюу аз жаргал авч чадахгүй байгааг нэг илрэл олж өгдөг. За энэ жишээ нь юу гэсэн юм бэ гэхээр ихэвчлэн хүмүүсийн хийж байгаа зүйлээс сөрөг зүйлийг нь олж харах, шүмжилтэй хандах, хүний хийж байгаа зүйл ерөөсөө таны сэтгэлд нийцэхгүй байх. Энийг ингээд хийцэн бол тэрийг тгийн анзалцсан бол илүү дээрээ байхаас ингээд мэдчлэн хүний хийж байгаа зүйлээс ямар ч таашаал авч чадахгүй байна гэдг нь өөрөө та нүдэрээ буюу харж байгаа зүйлдээ асар их стресстэй, депресстэй байдаг болсныг илрэл өгд юм аа. Тийм учраас энэ нь өөрөө ингээд зүгээр байх ёстой хэвээ үзэгдэл биш. Та үндсэн долоо хүр тань хэвэн буюу өндөг шиг өгөөгүй хэлбэртэй таны энерг өндөр байгаа тохиолдолд аачмд алга болдог зүйл юу гэвэл таны энерг өндөр байгаа тохиолдолд хүний хийж байгаа алдаатай зүйлээс ч гэсэн амжилттай зүйлийг нь олж харах, магтаж урамшуулах, тэр зүйл сэтгэл хангалуун байх хэмжээний сэтгэл зүйтэй болдог. Харин энерг унаад ирэх үед буюу хараагаараа харааны эргэтнэрээ буюу нүдэрээ энерг алдчихна гэдэг бол тухайн хүний хийж байгаа үйлдэлээс сэтгэл таашаал авахгүй, байгаа орчноосоо таашаал авахгүй, байгаа нөхцөл байдлаасаа таашаал чадахгүй байгааг нэг илрэл олж өгдөг. За энэ нөхцөл байдлыг хэрхэн яаж засах вэ? Нүдэрээ буюу харж байгаа зүйлээс алдаад байгаа энерги яаж нөхөх вэ гэдэг асуудал гарч ирнэ. За тэгэхээр та өдөрт нарны гэрэл рүү одоо нар гарсан үед нүдний шилгүү яг өөрийнхөө нүдээр 15-20 секунд нарны өдөөс харах хэрэгтэй. За ингэж харахаар мэдээж нүд гялбан, нүд өвдөн гэсэн үгтэй боловч нүдний энерги буюу нүдэнд хорогдсон сөрөг энергиудыг нарны гэрэл рүү цэвэрлэж өгч. За дараагийн арга бол та ажлынхаа ч юм уу гэрийнхаа ч юм уу урт удаан цаг хугацаа өнгөрүүлж байгаа газраа шар өнгө юм уу цагаан өнгө нь лаасаагаад хэсэг хугацаанд тэрхүү лааруу буюу 10-15 минут зөвхөн лааны дүлийг ажиллах хэрэгтэй. Тэрхүү лааны дүлийг ажиглаж байхдаа та өөрөө дотроо маш гоё амьсгалаа зөв аваад өөр юу ч бодохгүй байхыг хичээгээд зөвхөн тэр лааны дүлний дулаахан байгааг төгс төгөлдөр байгааг зөөлхөн байгааг ажиглах хэрэгтэй. Ингээд ажигласнаар хүний нүдэнд харагдсан бас сөрөг энергиудаас цэвэрлэгдэж өгч байдаг. За мөн лааны дүлэн дээр гараа ингэж ээгээд халуун болсон алгаараа ингэж нүднээр ингэж тавьж нүднийхээ энергийг бас цэвэрлэж өгдөг. За дээрээс нь та шийж үзэх, гадуур явах, тэ өөртөө таашаалтай газруудаар ингэж цагийг өнгөрүүлэх, аялах, зугаалах, за мөн байгальд гарах үзэгсэлнтэй харагдаж байгаа зүйл дээр фокуслож тэдгээрийг ингэж таашааж мэдрэх гих мэтчлэн үйлдэлүүдийг өөртөө хийх юм бол та нүдэрээ алдсан энерги дахиад нөхөж авах боломжтой байдаг. За хүн ер нь ямар тохиолдолд нүдэрээ их энерги алддаг болдог вэ гэхэлэр өөртөө таалагдахгүй орчинд удаан байх, ууралж бухимдаж голж байгаа нөхцөл байдалтай тисгэж оролдох, тэ өөрийг тань хийж байгаа ингэж нүдэнд харагдаж байгаа зүйл танд ямарч таашаал мэдрэмж өгөхгүй байгаа тохиолдолд иймэрхүү зүйл утаан олон өдөр давтагдсанаас болоод сүулдэ нүдний энерг алдагдах буюу нүдэрэ харсан зүйлтэй кайф авч чадахгүй хүний хийж байгаа зүйл эргэн тойрондоо байгаа орчин бүх зүйлээс дандаа шүүмжлэл буюу сөрөг зүйлийг нь олж харах гад байдаг болчтгийм аа. Тийм учраас та харааны эргэтэн гэдэг зүйл бол маш чухал. Энэ бол хүний хамгийн их энергиэр тэтгэждэг хэсэг байдаг. Тэгэхээр хүн ингээд харж байгаа бүх зүйлээсээ таашаал, гойзон мэдрэмж авч тэрэндээ багтаж, баярлаж таашаалтай тав тухтай байна гэдэг бол энерги бүрэн бүтэн байх юм бас нэг үндэс суурь болж өгдгийм аа. Тийм учраас та нар маань нүдэрээ гоё таашаалтай байгаа зүйлүүдийг харахын хичээгээрээ мөн байгальд 7 өнөгтө нэг удаа гарахын хичээгээрээ за мөн төрөөний хэлсэн аргуудыг бас өөрөө өөртөө ашиглаж нүдний энергийг сайжруулаарай. За ингэснээр танд ямар ач тус ирэх юм бэ гэхэлэр ингээд махан биетэн өвчлөөгүй байх үед нүдний энергиэс болоод хараа асар одоо мууддаг, гинт мууддаг. Энэ нь бол гаднаас орж ирж байгаа сүрэг хил амнаас болон таны өөрийн нүдэрийн энерги авч чадахгүй байгаа зүйлүүдээс болдог. За мөн ажил явдалд оролцох, тэ үхэл хацалтай
зүйлийг харах, тэр харж байгаа зүйлээсээ маш их уу гашуу, гомдол цохрол мэдэрсэн бол хүн бас нүдэрийн энерги алддаг болох гад байдаг. Тийм учраас тань магадгүй юм зөвлөд тохиолдсон бол та төрөөний хэлсэн аргуудыг буюу лааны дүлийг ширтэх, гадаа нартаа одор нарны гэрэл рүү ширтэх, зам бол лааны дүлний халуун элчинд нүдэн ингэж эх гих мэтчлэн аргуудыг ашиглаарай. Зам мэдээж байгальд гарах гих мэтчлэн аялалд явах, гой гооз мэдрэмж авсан кино шийж үзэгч гэдэг юм уу те. Энэ бас өөртөө таашаал мэдрэмж мэдрүүлэх үйлдэлүүдийг бас хийхээ мартаа. За ингээд дараагийн видеогоор уулзлаа. Түр баяртай.